За орой минь эрхэм сонсогчдоо Спутник Монгол 92.5 радио студиэс та бүхэндээ шууд хүрч байна. За энэ удаагийн манай хүндтэй зочноор Улаанбаатар хотын ерөнхий менежерийн зөвлөх өгөөд COP17 ногоон бүс хариуцсан дэд хорооны нарийн бичгийн дарга Ариун Хүч хөрөлцөрсөн байна. Ариун төргий. Орой минь төргий. Бүхэн маань сайн байцгаана уу? Сайхан цусгаж байна уу? Өнөөдөр бол намрын тэргүүн сарын шинэ нэгэн болжээ. За намрын сайхан нэг мэдэхэд 100 цаг өндөрлсөн байна. За тэгэхээр энэ одоо намар цаг бол манай Монгол улсын хувьд бол нэлээд одоо ажил өрнөсөн дэлхийн хэмжээний томоохон одоо хурлыг зохион байгуулахаар одоо ажлууд хөвөрсөн ийм одоо намар цагтаа бид бүхэн залгаж байна. Тэгэхээр 8 дугаар сарын 17-наас 28-нд Улаанбаатар хотод болох те. За газрын дөрөлтөл ганус бэлчээр хүнсний тогтолцоо зэрэг маш олон асуудлыг хамарсан COP17-ийн хурал болно. Тэгэхээр энэ хуралд монголчууд маань хэрхэн яаж бэлтэж байгаа. За цаашлаад одоо яг бидний өнөөдрийн голчлын ярих сэдэв бол хоёр бүс байгаа. Цэнхэр бүс, ногоон бүс гэдэг те. Тэгэхээр ногоон бүс гэж яг ямар одоо зооныг хэлээд байна, ямар ач холбогдолтой монголчууд энд ер нь яаж хэрхэн оролцох талаар мэдээллийг хүргэж гэж урьсан юм аа. За баярлалаа. Тэгэхээр намрын сар маань гарсан байна. Тэгээд Монгол улсын хувьд бол 2026 онд анх удаа Нэгдсэн үндэсний байгууллагын конвенцийн баг хурлыг хүлээн авч зохион байгуулж байна. Энэхүү одоо баг хурал маань болохоор бидний хувьд бол СМ-ийг зохион байгуулсан туршлага байгаа. Тэгээд олон улсын конвенцийн одоо баг хурлууд, олон улсын хэмжээний нүүбийн хурлууд дотор мэдээж одоо СМ-ээс нэлээд өндөр түвшинд жагсах хэвээр ийм өндөр ач холбогдолтой баг хурал байгаамаа. За тэгээд үүн дотроо цэнхэр болон ногоон бүс байна гэд маш олон газруудад ярьж байгаа. Та үзэгчд сонсогчд маань бол нэлээд мэдээлэлтэй байгаа ах гэж бодож байна. Гэхдээ дахин хэлэхэд бол ногоон бүс маань одоо зөвлөлтөй тэнцэх тухай конвенцийн хувьд бол конвенцийнхаа хүрээнд хоёр дахь улс дээр ажиллаж байгаа ийм бүс байдаг. За энэ бүс дээр зохион байгуулагч улсын одоо энэ хөө баг хурал дээр гаргаж ирж байгаа олон санаачлагууд тухайн улсынх нь зөвлөлт газрын дороотлын чиглэлээр судалж байгаа судалгаанууд мөн одоо хэрэгжүүлсэн амжилттай хэрэгжүүлсэн туршлагууд түүгээрээ дамжуулаад тухайн улсынх нь бас газар болон энэ газрыг ашиглах те мөн одоо энэ газрыг хамгаалах, зөвлөлтөд сэргийлэх энэ чиглэлээр одоо хэрэгжүүлж байгаа сайн туршлагууд мөн одоо эрдэмтдийнх нь гаргаж ирсэн судалсан одоо нотлогдсон одоо тэр судалгаагаар дамжуулаад дэлхийн одоо энэ зөвлөлт газрын дороотлын эсрэг одоо энэ арга бол бас амжилттай хэрэгжих боломжтой юм а гэдэг энэ саналыг одоо гаргах боломжийг одоо олгож өгж байгаа. Дээрэс нь энэ ногоон бүс дээрээ олон улсын сайн туршлагууд дээр нэмээд одоо Монголын талын туршлагуудыг нийлүүлж гаргаж ирэх боломжийг олгодог ийм онцгой бүс байна. Тэгэхээр одоо Монгол улс маань одоо ямар одоо санаачлагтайгаар энэхүү газрын дороотлол зөвлөлтийн эсрэг баг хурлыг хийхээр болсон бэ гэдгийг бол харуулах ийм боломжийг олгож байгаа. Энэ дээрээ нэмээд заавал одоо цэнхэр бүсэд онцгой мандат авсан хүмүүсийг оруулах биш. Нэмээд тухайн улсынх нь иргэд одоо 8-аас 80 нас хүртэлх насны иргэд маань нээлттэй чөлөөтэй оролцсон. Дээрэс нь энэ тухайн улсад аялал жуулчлалаар явж байгаа гадаадын иргэд ч гэсэн оролцох боломжтой ийм нээлттэй бүс байна. Тэгэхээр энэ бүс дээр мөн одоо зөвхөн цэнхэр бүс дээр болж байгаа одоо тэр хэлэлцээрүүд хурлуудтай адилхан хэмжээний хурлууд болохоос гадна тэр бодит туршлагуудтай танилцах боломжийг ногоон бүсээр зочилж байгаа нийт оролцогч нартаа олгож өгөхөөрөө маш их онцлог байх боломжтой байгаа. Тэгэхээр энэхүү ногоон бүс дээр одоо өөрийнхөө компани, өөрийнхөө төрийн бүсийн, өөрийнхөө судалгааны онцлогуудыг танилцуулъя гэсэн олон улсын болон Монгол улсын маш олон талууд яг энэ одоо олон улсын баг хуралд маань оролцохоор ирсэн нийт зочдтой нүүр тулан уулзаж тэгээд туршлагаа солилцож мөн ирээдүйд одоо хамтарч ажиллах боломжууд байх юм бол хоорондоо гар барин урагшлахын боломжийг өгөх ийм нээлттэй бүс гэдгээрээ маш онцлог байгаа. Ер нь яг энэ ярьсан зүйл дээр анзаараа харахад Монгол улс одоо дэлхийд өөрийгөө харуулах талбар тайз гэж харж
болохоор харагдаад байна л та. Тэгэхээр ногоон бүсийг Монгол улс өөрийнхөө байгаль орчны асуудал шийдлийг дэлхийд танилцуулах одоо боломж гэж харж байгаа те. Тэгэхээр ямар байгууллага одоо төрийн бас байгууллагууд хувь хүн юу гэдэг нь те одоо инновац танилцуулахаар бэлтгэгдсэн байгууллага одоо бол бүртгэл бол хаагдсан байгаа бах те. Тэгэхээр одоо яг одоо нөгөө бид нэр юуг танилцуулах гэж байгаа талаар сонсогчд маань илүү дэлгэрэнгүй мэдээлэл өгж болт юм болоо те. Хаанаас ямар мэдээллүүд дэлхийд бид нэр за энэ ингээ Монгол улс зайлшгүй шаардлагатай маа гэдэг энэ талбараа зөвөр ашиглаж чадчих байгаа бол. За тэгэхээр энэ одоо сайн туршлагуудын тал дээр болохоор за бүр жоох эхнээс нь ярихад магадгүй жоохон урчиж магадгүй. Гэхдээ ер нь бол COP17 үндэсний хороо маань байгуулагдаад дотроо 12 дэд хороодыг байгуулсан байдаг. За 12 дэд хороод маань энэхүү баг хуралтай холбогдох бүх чиглэлүүдийг хамарсан одоо соёл урлаг, тийз, виз те зочид буудал, дээрээс нь хөтөлбөр, тэгээд өндөр түвшний оролцогчид гэх мэтлэн 12 ийм дэд хороодод байгаа. За тэгэхээр ногоон бүсийн хувьд болохоор ногоон бүс хариуцсан дэд хороо маань энэ бүсийг одоо жил хагасын өмнөөс эхлээд төлөвлөөд ажлуудаа зохион байгуулад явсан гэсэн үг. Тэгэхээр бидний зүгээс ногоон бүс хариуцсан дэд хорооны маань зүгээс Монгол улсыг төлөөлөөд танилцуулагдах төслүүдийг бяцхан одоо ийм мотивацтай байдлаар илүү сонирхолтой төслүүдийг авахын тулд уралдаан олон улсын хэмжээнд мөн Монголын хэмжээнд ингээд зарласан байдаг. Тэгээд мэдээж зөвхөн одоо уралдаанаар шалгарсан төслүүдийг энэ одоо ногоон бүсээр оруулах биш. Мэдээж сая сүүлд хаврын удирдлаас эхлээд одоо 100 болтол Монгол улсын хэмжээнд бас 21 аймгаар ийм бахарлуудтай холбоотой мэдээллүүдийг хүргээд энэ мэдээлэл хүргэсэн ажлыг болохоор нэгдсэн үндэсний байгууллага маань мөн бас дэмжиж ажилласан байгаа. Тэгээд нэмээд манай уралдаан дээр шалгарсан шилдэг сайн туршлагууд дээр нэмээд өөр бас олон улсын хэмжээнд гаргаж ирэх сайн туршлага төслүүдийг бол хүлээж авсан байгаа. За тэгэхээр одоо манай ногоон бүсийн дэд хороонд маань ч гэсэн шинжлэх ухааны академийн 2 хүрээлэн байгаа. Газар зүйн экологийн хүрээлэн, нэмэх нь ботаникийн цэцэрлэгт хүрээлэн, дээрэс нь манай төрийн олон байгууллагууд, хувийн эрхтэйс мөн бас Монголын бизнесийн зөвлөл байна. Мөн доктортой санхүүжилтийн холбоо байна. Дээрэс нь Монголын үндэсний худалдаа аж үйлдвэрийн танхим маань бас маш их өндөр одоо ач холбогдол өгөөд идэвхтэйгээр ингээ оролцсон байдаг. За тэгээд бидний одоо энэ саяны дээр хэлж байгаа шалгаруулалт болон одоо цуглуулсан мэдээллүүдээр нэмээд нээлттэй одоо саналуудыг манай аль биесны веб хуудасаараа дамжуулж бас хүлээж авсан. Тэгэхээр олон улсын бас маш олон хөтөлбөрүүд орж ихээр байгаа. Тэгээд 17-наас 28-ны өдрүүдэд ногоон бүсээр зочлоод яг тэр нөгөө зэрэгцээ арга хэмжээнүүд мөн дээрээс нь павильонууд үзэсгэлэнгийн хэсгүүдээр ирж оролцох юм бол та бүхэн илүү одоо сонирхолтой мэдээллүүдийг мөн өөрөө бас оролцоод өөрийнхөө санал бодлыг илэрхийлээд мөн зарим одоо зүйлийг нь туршиж үзээд ингээд явах боломж байгаа. Тэгэхээр илүү үзэгчд сонсогчдод манай ногоон бүсээр ирж үйлчлүүлээрэ тэгингээ бас олон өдөр зэрэгцээ арга хэмжээ хэлэлцүүлэг тэгээд семинаруудад оролцоод мэдээлэлүүд авбал илүү сонирхолтой байна ухаа гэж бодож байна. Одоо яг өргөжлүүлээд яриагаа бүр ихэнлэл рүүгээ нэг буцах шаардлага үүсчлээ л дээ. Монгол улс ерөнхийдөө энэ цөлжилттэй тэмцэх талаар маш олон жил ярьж байгаа. За ер нь цөлжилттэй бүс нутаг болоод одоо ингээд дэлхийж харчлаа те. Тэгэхээр энэ тал дээр ер нь одоо бидний зүгээс, ард иргэдийн зүгээс гэхүү те энэ COP17-д хурлыг далимдуулаад яаж оролцох боломж байна. За заавал одоо нэг ихтгэл хилцүүлээд те. Зүгээр нэг очиж үзээд өнгөрөх биш. Амьдрал дээр бодит байдал дээр бид нар ер нь яаж эргэн үнийхээ үргийг гүйцэтгэх хэрэгтэй вэ? Яг зөв. Тэгэхээр манай ногоон бүсийг зохион байгуулж байгаа ногоон бүсийн дэд хороо, мөн үндэсний хороо тий одоо энэ ерөн зөвлөлтийн конвенцийг Монгол улсад авчирж ирээд зохион байгуулж байгаа энэ ач холбогдолтой энэ бүх шалтгаан юу байх вэ гэхээр мэдээж одоо гадуур маш олон талаас нь ярьж байгаа. Тэгээд шүмжлэх хүмүүс ч бас байгаа. Манай ногоон бүсийн зүгээс онцгойлон одоо энэ саяны уралдаануудыг зарлаад бас олон талыг оролцуулъя гэж зориод явж байгаа шалтгаан гэвэл одоо яхааргүй манай Монгол улсыг авч явах иргэд маань, залуучууд маань, мэржлээ сонгож байгаа оюутан сурагчид маань тэр бүх одоо Монголыг чиглүүлэгчд ирээдүг авч явах хүмүүс маань энэ цөлжилт, газрын дороотол, газартай холбоотой байгаа одоо хоол хүнстэй бидний яаж амьдрал
одоо эртнээс өвлөж ирсэн манай газартайгаа харьцаж ирсэн нүүдэлчдийн маань соёл тэр бүхнийг дахин одоо сэргээж олон дахин түгээнгээ энэ олон хурал семинар мэдлэг өгөх гээд байгаа зүйлүүдээс гол нь одоо тэр ирээдүг авч явагчид маань өөрийнхөө ирээдүйдээ одоо газартай холбоотой, цөлжилттэй холбоотой, энэ хөрс ургамалтай холбоотой дэлхийн одоо цаг уурын одоо өөрчлөлттэй энэ бүх зүйл маань бидний амьдралд надад яг ямар нөлөөтэй байгаа вэ гэдгийг илүү одоо өөртөө тусгаж авч тэр ирээдүйнхээ төлөвлөгөөндөө энэ зүйлийг одоо багтаагаасай гэсэн ийм одоо бидний бас алсын хараа байгаа. Тэгэхээр өнөөдрийн бидний одоо энэ баг хурал дээр зарцуулж байгаа төс өвч байдаг юм уу, санхүүжилттэй аль эсвэл одоо гадаадаас ирээд одоо хуралтай оролцоод явж байгаа хүмүүсийн Монгол улсад оруулж байгаа хөрөнгө оруулалтаас илүүтэйгээр илүү чухалчилж бодох зүйл маань Монгол улсыг авч явах ирээдүй болсон залуучууд маань бидний газар гэдэг бол ямар одоо чухал гэдэг зүйлтэй. Дээрээс нь бидний энэ уур амьсгалын өөрчлөлт, цөлжилтийн эсрэг яаж амьдрах ёстой вэ? Бидний өдөр тутмын хөвшил, өдөр болгон гаргаж байгаа сонголтууд хэрхэн уялддаг вэ гэдэг татаар үнэхээр нухацтай авч үзээсэй. Тэрэнд нь ямар нэгэн одоо анхаарал хандуулах ёстой юм байна гэдэг сэжмийг дээрэс нь би энэ одоо уур амьсгалын өөрчлөлт цөлжилттэй газрын дараатлын чиглэл дээр манлайлагч болох боломж энэ дээр би ямар өөрчлөлт хийж болох вэ гэдгийг илүүтэйгээр хараасай, таниасай гэдэг үднээс 12 дид хороо маань бас мөн бас чиглэж ажилласан байгаа. Илүүтэйгээр ногоон бүс хариуцсан дид хороо мөн 12 дид хорооны маань 11-т байгаа хамтын ажиллагааны дид хороо өнгөрсөн 1 жил гаруй хугацаанд жилийн туршид шинжилгээ ухааны эрдэнэт судлаачид ихтэй сургуулийн багш нартай хамтраад 7 хоног болгоны амралтын өдрүүдээр уулзалт семинар, хэлцүүлгүүд хийгээд өөрсдийнхээ судалгааг бас дүгнэж ярилцаад явсан байдаг. Тэгэхээр ер нь бол иргэний нийгмийн байгууллагууд, төрийн бус байгууллагуудын идэвхтэй залуучууд манад нэлээ гүнзгий мэдээлэлтэй байгаа, мөн оролцоотой байгаа. Мөн одоо бас бид нар сайн дурын залуучуудыг бас сонгож шалгаруулж авсан. Тэгээд эдгээр сайн дурыг шалгаруулахаар уралдаан гэж хэлэх байгаас шалгаруулалт зарлаад нээлттэй сонгож шалгаруулалтанд 2000 гаруй залуучууд хүүхдүүдийн материалууд ирсэн байсан. Тэгэхээр энэ бүхэн бол маш их одоо энэ чиглэлийн нэгдүгээр нэг талаасаа нэгдсэн үндэсний байгууллагын одоо талуудын баг хурал дээр ажиллаж өөрийнхөө одоо ур чадварыг илүүтэйгээр өсгөе, өргөтгөе, туршлагатай болёо гэж бодож байгаа ш. Нөгөө талаасаа байгаль эколог энэ цаг уур орчны өөрчлөлт маань ямар одоо түвшинд байгаа вэ гэдгийг залуучууд илүү анхаарч харж байгаа учраас ийм одоо сонирхол илэрхийлсэн баха гэж бидний зүгээс харж байгаа. Тэгээд ер нь бол маш олон ивентүүд явагдаад зохион байгуулагдаад хөрөнгө мөнгө зарцуулаад ингээд явна. Гол Монгол улсад үлдэх чухал зүйл бол биднийг ирээдүйг авч явах залуучуудын маань алсын хараа чигт нэгэн одоо том салхийг оруулах, өөрчлөлтийг оруулах, тэднийг илүү сэтэлжүүлэх. Энэ бол одоо Монгол улсад үлдэх хамгийн том хөрөнгө оруулалт, өөрчлөлт байх боломжтой. Тэгээ энэ тал дээр бид нар бас илүү анхаарч ногоон бүс хариуцсан дид хорооныхоо зүгээс 21 аймгийнхаа бас байгууллагын газруудтай ч гэсэн хамтраад энэ уралдаанаа бас мэдээллүүдийг түгээж ингэж ажилласан байна. Нээлттэй сонгож шалгаруулалтанд 2000 гаруй хүүхэд залуучууд тийм ерөнхийдөө ингэж оролцсон гэдэг бас миний бодсноос бол маш том тоо санагдаж байна. Ерөнхийдөө яагаад тэгэхээр хүмүүс ингэж сүлжилт гэж яриад байгаа. За дэлхийн дулаарл гэж бид нар яриад байдаг сүүлийн жилүүдэд бараг л хамтаа болгоо ярьж байна. Гэхдээ яг бодит амьдрал дээр бидний одоо нөгөө алхахад хэцүү болол амьдрахад хүнд болол амьсгалахад хэцүү болоогүй учраас одоо тийм яг тэр тусмаа суурь иргэншилтэй яг хотод амьдарч байгаа бидний хувьд за үнэхээр одоо яг мал аж ахуйн одоо энэ салбарт амьдраагүй хүмүүсийн хувьд бол одоо энэ сүлжилтийн талаар ойлголт арай бага байгаад байд юм болов гэсэн ийм бодол байгаад байгаа. Тэгэхээр энэ дээр ерөнхийдөө энэ COP17 гэдэг зүйл хилэгдэх тоолонд ард нь биднэрт аюулт одоо энэ байгалийн давагдшгүй хүчин зүйлс нөлөөлөд байгаа те энэ бол бидний одоо ингээд заавалжгүй хараагаа чиглүүлэх те 2000 хүн байтугай 2 сая 3 сая ула 3.5 сая ула харах хэвээр сэдв болчиход байгааг харагдаад байл л та те. Тэгэхээр энэхүү тоог одоо манай улсын бараг 70 гаруй хувь нь сүлжилттэй
ямар нэгэн газрын доройтолттой гэж би надад ирсэн мэдээлэлээр байгаад байгаа. Тэгэхээр бид нэр ингээл нөгөө өдөр тутмынхаа ажил амьдралыг хөөж явж байхдаа газрын доройтол яаж хэрхэн явагдаж байгаа талаар илүү сайн мэдэхгүй байна л та. Тэгэхээр COP17 хурлын дараагаар бид нэр ер нь энэ одоо 70 гаруй хувь гэдэг энэ тоо буурах магадлал хэдэн жилдээ ямар хөө байгаа бол ийм судалгаа хийгддэг юм болов? За яг энэ чиглэлийг хариуцаж ажилласан манай 12 дэд хорооны нэг нь бодлого төлөлт хөрөнгө оруулалтын дэд хороо гэж бол ажилласан байгаа. Магадгүй одоо зочноор оролцсон байх боломжтой. Манай одоо талуудын баг хурлын 17 баг хурлаар Монгол улсаас 3 санаачлагыг бол дэвшүүлсэн байгаа. Тэгээд тал хэрийн төлөвлөгөө гэж том малгандаар 3 санаачлага хэрэгжүүлээд явж байгаа. Тэгээд энэ санаачлага дээрээ бид нар олон улсаас санхүүжүүлэлтийг татж ажиллаж байгаа. Тэгээд энэний маань үр дүн болохоор хамгийн одоо ойртой бол 10 жилийн дотор үр дүн гаргана гэсэн манай бодлогын хөрөнгө оруулалтын дэд хорооны одоо тооцоолол байдаг. Мэдээж нарийн судалгаанууд бол одоо цаана байгаа. Тэгэхээр олон бас эрдэмтэн судлаачид маань энэ дээр одоо угаасаа гишүүнээр ажиллаж байгаа учраас манай хөдөө аж ахуйн яам дээрээс нэшлэгүүний академийн болоод бусад одоо бодлогын түвшний маш олон дараа нар одоо судлаачид маань ингээм хамтраад хийж байгаа ийм санаачлага байгаад байгаа. За тэгэхээр ер нь бол энэ баг хурал болсноороо одоо яг үннийг л хэлж таны одоо асуултанд бас гарч ийн одоо бид нар хүн болгонд хөдөө амьдардаг хамаатан бий тий мал малдаг тий тэгээд тэдгэр хүмүүс манд сүүлийн жилүүдэд магадгүй 90 оноос хойш ч гэдэг юм уу илүү одоо эдийн засаг тий амжираагаа залуулах гэдэг утгаасаа одоо мал маллах одоо газар байгальтайгаа харилцах тэр олон одоо нандин зүйлүүд нэлээд одоо арсрагдаад одоо илүү тоод жишээ нь малчин хүний хувьд бол тоо толгой дээр анхаарах дээрэс нь илүү одоо өгөөчтэй талаас нь ямаан сүргийг илүү өгч одоо өсгсөн байх ч гэдэг юм уу. Иймэрхүү зүйлүүд их байдаг те. Гэхдээ бид нар бол одоо энүүгээрээ малаа малж байгаа манай энэ уламжилт ирсэн малчтынхаа одоо аж амьдралыг арга барилыг одоо шүүх гэдэг байгаа зүйл биш. Гэхдээ одоо сүүлийн үед ямар олтууд байгаа эрдэмтдээ ярьж байгаа тэр ашиг шимтэй байх. Дээрэс нь богино хугацаанд өсгөж байжуулах тэгээд үр шимийг нь гаргах ийм олон нээлттэй ийм судалгаанууд үр дүн гарсан төслүүд бас байгаа. Энэ болгоныг бид нар одоо жишээ нь 25 оны 6 дугаар сарын 17-нд дэлхийн цэцэлжлэлтэй тэмцэх өдрөөр Дундгой аймагт зохион байгуулсан залуу малчтын дуу хоолой тэгээд мөн одоо Улаанбаатар хотын одоо ихтэй сургуулиудын оюутнуудыг ингээ очиод хамтарсан ийм уулзалт семинарыг хийгээд тэрэн дээр бол бас амлалтуудыг малчтан залуучуудаас авах ийм арга хэмжээг бас хийсэн. Бид нар мэдээж одоогийн одоо энэ малаа малж байгаа ухаан арга барилыг бол үүсгэхгүй. Гэхдээ илүү одоо үржил шимтэй байх тий. Богино хугацаанд гаргаж байгаа энэ олон улсын туршлагуудыг хэрэгжүүлэх боломжтой юм шүү гэсэн талаас нь бас арга хэмжээнүүдийг хийгээ явж исэн. Одоо мөн копийн хурал дээр ч гэсэн бас энэ төлөөллүүдийг дээр дурдсан төлөөллүүдийг бас өргөн хүрээнд оролцуулж байгаа. Тэгэхээр яах аргагүй үр дүн гарна гэж бол бидний зүгээс бодож байгаа зүйл энэ яг үнэ. Монголчууд ер нь нөгөө явсан газраасаа шороо атгаж те бас нэг аливаа нэгэн үйл ажиллагааны ард дандаа л одоо өгөөчтэй зүйлүүд болсоор ирсэн. Тэр ч үднээс бид нар бас одоо ямар ч байсан нөгөө ядуу буурай гэдэг орноос бол гарсан шүү дээ те. За тэгээ өөрийнхөө хувьд Улаанбаатар хотын ерөнхий менежерийн зөвлөх учраас асууя гэж бодож байна. Ерөнхийдөө яг нөгөө цүлжилт гэхээр бид нар энэ говийн нутгууд те хөдөө орон нутгаар цүлжүүд байдаг гэж ойлгоод байдаг. 2 жилийн өмнө говийн 40 гаруй сумаар би ажлын одоо шаардлагаар явж исэн. 3 жил бороо хор ороогүй гэсэн газар нутагч байж лээсэн л та. Тэгээд яг тэрийг ингээд очиж үзсэн хүний хувьд ямар гаслантай юм бэ те. Ер нь бидний ингээ амьдрал чинь цаашдаа юу болох гээд байна. Нөгөө хот сууринг бараадаа л байдаг. Гэтэл нөгөө бидний Монгол их орон маань ингээ эзгүүрээд те ийм асуудал яригадаад байгаа. За Улаанбаатар хотын одоо нөгөө ерөнхий менежерийн зөвлөх гэдэг утгаараа Улаанбаатар хот ер нь бид нэр ямар эрсдэл биднийг хүлээж байна. Тийм сувдаа тэгэхээр хоёлаа яриандаа энэ манай талуудын баг хурлын маань конвенцийн маань нэр цөлжилт газрын дороотлын гэдээ явчихаар хүмүүс бол за юм нэг цөлжсөн газар
Тий, одоо юм гангачигтай л энэ холбоотой юм байх юм. Яг үнэндээ энэний цаана энэ маань өөрөө устай, ой модтай, буцаагаад нөгөө газар дээр ургаж байгаа бидний байр ирж байгаа хүнсний нөгөө ерөөсөө дээрэнд энийг одоо хөдөө аж ахуй эрхэлж байгаа эрхлэгчид, эмэгтэйчүүд одоо байгууллагууд аж ахуй нэгж гэдэг. Энэ болохоор өөрөө цаана бүхэл бүтэн амьдралын одоо бидний суур хэрэгцээнд хангагдаад нийгмийн бүхий л бүлгүүд хамрагдах боломжтой одоо ийм одоо конвенцийн байгуулалт байх нь. Тэгэхээр одоо энэ дээр болохоор мөн зөвхөн одоо Улаанбаатар гэхгүй эсвэл орон нутаг гэхгүй зөвхөн одоо Улаанбаатарын төвшинхэд бидний усны асуудал тий одоо гэр хороолол тэгээд хөрсний бохирдол тэгээд тэр нөхөн жолонгууд гэдэг ч юм уу тэгээд усаа бид нар туулгуулаа ашиглаж байгаа байдал ч байдаг юм уу ингээд ерөөсө бүх төвшөнд хүүхэд нэлсээс ахуулаад одоо өгөөд энэ Улаанбаатар хотод амьдарч байгаа бүх хүмүүст энэ зөвлөлтийн конвенцийн хамаатай болоод ирж байна. Тэгээд дээрэс нь хүн болгон энэ дээр бол үнэхээр анхаарлаа хандуулж өөртөөхөө одоо өдөр тутам гаргаж байгаа сонголтууд дээр л ухаалаг байгаа ч л гэдгийг бид бүхэн маш их ойлгуулахыг ер нь ч одоо энэ сошиал сувгуудаар тасагдж байгаа мэдээллүүдээр ч гэсэн бас явуулж байгаа. Тийм. Тэгэхээр болохгүй байгаа асуудлуудыг ярих юм бол одоо мэдээж дуусахгүй. Яг би хариултаа ер нь ойлголоо. Бүснэгдэгт хуваагаад бол одоо юуг гэсэн үг вэ те? Иргэн бүр хаана амьдрах иргэдэд л одоо ийм зүйл болох гэдэг эсвэл орон нутагт л одоо ийм аюул болох гэдэг нэ гэдэг ч юм уу. Гэхээс энэ бүх нийтэд хамааралтай. Бүх хүмүүсийн анхаарах хэвээр. За магадгүй манай одоо ногоон бүсээр ирж үзээд явсан бүх хүн өөрийнхөө өдөр тутмын амьдралдаа бас ямар нэгэн өөрчлөлт хийх байхаа гэж бид бүхэн найдаж байгаа. За баярлалаа. Ер нь яг хоо энэ COP17-оор дамжуулан Монгол улс зөвхөн одоо санхүүжилт ч юм уу тусламж авахаас илүүтэйгээр бас өөрсдийн туршлага инновац гэдэг зүйлийг дэлхийн нийтэд танилцуулах боломж нь хэр байгаа бол тэр тусмаа яг өөрөөтэй нь одоо хариуцж ажиллаж байгаа ногоон бүс дээр. За манай ногоон бүсийн дид хорооны маань гишүүн одоо Монгол Улсын шинжилгээ ухааны академийн газар зүйн экологийн хүрээлэнгийн дарга нар ажилтнууд дээрээс нь ботаник цэцэрлэг түрээлэнгийнхэн мөн бас энэ 10 шинжилгээ ухааны академи маань 13 хүрээлэнтэй 13 хүрээлэнгээс нэгтгсэн академийн дэргэдэх ажлын хэсэг гэж байгаа. За тэгээд ногоон болон цэнхэр бүсийн ногоон бүсийн ялангуяа хөтөлбөр дээр хамтарч оролцоод зохион байгуулад өөрсдийнх нь дуу хоолойг өргөөд дээрээс нь би бас түрүүнд дурдсан өнгөрсөн өглөөс ингээд хаврын туршид манай эрдэмтэд маань 7 хоног болгонжуулаад өөрсдийнхээ мэдлэг мэдээллүүдийг нэгдсэн нэг том чуулганч бас хийсэн байгаа. Тэгээд өөрсдийнхээ гарын эмгэтгэлийг бас гаргацсан. Зөвжил газрын дараатын чиглэлээр хийж байгаа шинэ инновацуудаа бас судалгаануудаа эмгэтгсэн эмгэтгэлүүд бас байгаа. Эдгээр хүмүүс маань болохоор төлөөллүүд маань одоо цэнхэр бүс маань нэгдсэн үндэсний байгууллагын зөвлөлтийн конвенцийн одоо удирдлага доор ингээд явж байгаа. Энэ дээр өөрсдийнхээ полионыг ажилуулад туршлагуудаа бас олон нийтэд хүргэж байгаа. Дээрээс нь зэрэгцээ арга хэмжээгээ өөрсдийнхөө нэрмжиг зэрэгцээ арга хэмжээг бас зохион байгуулж байгаа. Тэгэхээр үүн дээрээ бас мөн ихтэй сургуулиуд, оюутнууд мөн холбогдох чиглэлийн бүх хүмүүсийг нээлттэй орцуулж байгаа. Дээрээс нь туршлагуудаа одоо энэ зөвлөлтийн конвенцийн нарийн бичгийн дарга нарын газартаа хамтарсан хөтөлбөрөөр дамжуулж олон улсад хүргэж байна. Тэгээд аль биесээр одоо манай талуудын баг хурлын зүгээс төвшүүлсэн тал хэрийн төлөвлөгөөтэй уялдаад санхүүжилтээ бас босгоод тэгээд хэрэгжүүлэх ажлууд бол наандаж 10 жил тэгээд цаашаа үр дүн гарахаар байгаа гэд ингээд хамтраад ажиллаад явж байгаа. 10 жил ч ер нь их юм шиг сонсогдож байгаа. Ер нь эргээд харахад 10 жил нүд ирэмхийн зурл өнгөрсөн байдаг шүү. Тэгээд тэр тусмаа одоо нөгөө дэлхийн хэмжээний томоохон асуудлуудад одоо тавигдах жилийн одоо хугацаа гэх юм бол 10 жил бол маш нааштай сонсогдоод байгаа байхгүй тий. Наан сонсогдоод байгаа. За яг энэ COP17-гийн хурлаар дамжуулан Монголын эдийн засаг болон аялал жуулчлал ч юм уу тий одоо Монголыг харах дэлхийн үнцэг арай өөр болж харагдаж байгаа л да. Сайн ч болон муу талаараа тий. Тэгэхээр мянган төлөөлөгчид олон улсын одоо энэ судлаачид ирж байгаа бах. Тэдгэр хүмүүсийн одоо яста нөгөө суур хэрэгцээс авахуулаад одоо энэ хуралд оролцох зохион байгуулалт дээр маш их ажлууд та хэд маань одоо 12 дэх хороо маань ингээд хариуцаа явж байгаа бах тий. Тэгэхээр ногоон бүсийн хувьд яг одоо тулгамдж байгаа Монгол улсад зохион байгуулахад тий ингээд тулгамдаад байгаа тий бидний зүгээс одоо монголчууд маань дутмаг дутуу төлмөг байгаа зүйлүүд нь юу байсан. Одоо бол ер нь нэг 5-10%
3 хоногийн дараа эхэлэх гэж байна. Урал маань. Тэгэхээр бэлтгэл ажил хэдэн хувьтай явж байгаа талаар. Жохон зохион байгуулалт талтай. Яг зөв тий. Өнөөдөр ч одоо 8 сарын 13, тэгээ 17-ны даваагаар ихтгэхээр байна. 15-нд бол мэдээж хэлцээр орчлог талууд ирээд ингээд бэлтгэл ажлаа хийгээд зарим нэг хурлуудыг хийгээд явж явах юм. Манай хөтлөх сувтаа маань бас их нарийн мэдлэгтэй байна. Тэгэхээр нөгөө 12 дид хороод маань 12 дид хорооны цаана маш олон хүмүүс ажиллаж байна. Дээрээс нь хамтарч байна. Яг үндсэн гишүүн биш ч гэсэндээ тусалт дэмжээд оролцож байгаа маш олон төрийн бас байгууллагууд, дээрээс нь хувийн хвшлүүд дэмжигчид байгаад байна. Тэгэхээр энэ талуудын баг хурлаар дамжуулаад 12 өдрийн туршид дэлхийн нийт маань бүх анхаарлыг Монгол улс дээр төвлөрүүлж авах энэ явцад ирсэн одоо бүх зочид те эдгэртэй зочидтойгоо одоо харилцаж байгаа одоо нисэх онгоцны буудлын дээр хурж ирээл уулзаад явж байгаа хүмүүсээс ахуулаад одоо хуралдаа оролцоод магадгүй хурлынхаа завсраар орон нутгаар маань зочлоод одоо нүүлжтийн маань нүүдэлчин фестивал руу очих ч байд юм эсвэл ойрхон тэрэлж эсвэл бүр усын хязгаарлуу яваад буцахыг ч бол бид нэр үгүйсэхгүй маш олон ийм соёлын арга хэмжээ аялал жуулчлалын хөтөлбөрүүдийг нийт ирж байгаа зочидтой бол санал болгоно. Тэгэхээр тэр чигтээ одоо энэ талуудын баг хурлыг амжилттай болгоод дараа нь олон жилүүдэд үр дүн гаргах ажлыг зөвхөн энэ 12 дид хорооны болон одоо хамтарч байгаа талууд биш Монгол улсын бүх иргэд хамтарч хийж яана гэж зохион байгуулж яана гэж ойлгож болно. Тэгэхээр энэ удаагийн хуралд маань ирж байгаа 4,000-аас 6,000 оролцогч талууд маань бүгдээрээ бидний зочид. Хүн болгоно нь ирээдүйд одоо гэр бүлээ дагуулад магадгүй хамт олноороо ч юм уу буцаж ирэх тэр Монгол улсыг дахин сонирхох те тэр сэтлийг өгөхөд одоо бүгд хамтран зохион байгуулагч болж байна гэсэн үг. Тий. Тэгэхээр бол магадгүй одоо нүүдэлчин фестивал дээр таны ажиллаж байгаа магадгүй хоош урныг гэр гэж болно. Тийм урлагийн үзүүлбэрээ үзүүлж байгаа дуучин манай артистууд одоо хэм бэ те. Тэр бүх хүмүүс буцаад Монгол улсын нүүр царай, Монгол улсыг дахин сонирхох, буцаад олон хүнд одоо манай Монгол улсын талаар танилцуулах те, очихыг уриалах. Тэр бүх ажлыг гүйцэтгэгч нар болж байна гэсэн үг. Тэгэхээр бол талуудын баг хурал маань зөвхөн одоо байгуулагч уур амьсгалын өөрчлөлтийн яамны сайд ч байдаг юм уу? Эсвэл одоо номсын дид хорооны даргын ажил ч юм уу, зөвлөхийн ажил ч юм уу биш болж байна гэсэн. Яа харахгүй одоо энэ одоо эфирийг маань сонсож байгаа бүх сонсогчд маань, залуучууд маань та бүхэн бол хамтран зохион байгуулагчтай байна. Тийм учраас Монгол улсынхаа нийт иргэдийг сонсогчдыгоо энэ хугацаанд гудамжинд одоо таарад өнгөрөх жуулчин оролцогч тэр бүх хүмүүст маш их илгэсэг татан байж одоо илүү аятуутай одоо зочлох тий зугаалах дээрэс нь үзэр хүчлэгээ үзэх тэр байдлыг одоо аюулгүй байх найрсаг байх нөхөрсөг байх тал дээр нь хүн болгоныг хамтарч ажилласай гэж урьжээ. Тэгэхээр та бүхэн маань бүгдээрээ бидний энэ талуудын баг хурлын зохион байгуулагч юм шүү гэдгийг бас энд хэлье. Нөгөө COP17 гэхээр энэ нь яг одоо нэг зөвлөлтөд тэмцэх тухай хурал юм шиг ойлгогдсон явж исэн тохиолдлууд энэ бол зүгээр талуудын одоо баг хурал шүү дээ тэгж нэрлэгдсэн одоо үг гэж харж байгаа. За ерөнхийдөө энэ зөвлөлтөд тэмцэх конвенц бол 1992 онд тийм ингээд анх батлагдчихсан. Зөв. Тийм. Тэгэхээр одоо бид нэр ингээд 2026 одоо 33 4 жилийн дараа л одоо энэ асуудлыг одоо бүр яг бодитоор авч хэрэгжүүлэх гэж байгаа нэг таатай санагдаж байна. Яг хориодсан юм шиг сонсогдож байгаа ирнэ цаг хугацааны хувьд Монгол улсын хувьд хамгийн зөв цагтаа зохион байгуулчудаа гэж харагдаж байгаа тийм. Зохион байгуулагчдын зүгээс одоо энэ дээр мэдээч хэрэг маш их өндөр бэлтгэлтэй стандартын дагуу зохион байгуулах гэж одоо ажиллаж байгаа. Зөв. Тийм. Энийний дараа гарах одоо энэ үр дүнгуудын талаар ер нь хурлууд та хэд маань одоо дотроо гэх юм уу гэр дотроо бид нэр ер нь хэр ярьж чадсан байх бол. 1992 онд Риогийн 3 конвенц маань гарсан байдаг. Тийм. Тэгээд Монгол улсын хувьд бол анх удаа Риогийн нэг одоо зөвчлөлтөд тэмцэх конвенцийг Монгол улстай хүлээн авахар болоод 2022 онд бол шийдвэр нь гараад хүлээж авсан байдаг. Тэгээд 25 оны 2 дугаар сард хүлээн авах орны хэлцээрийг зөвчлөлийн конвенцийн нарийн бичгийн дараагуулан одоо Монгол улсын байгуулагч уур амьсгалын өөрчлөлтийн сайд маань үндэсний хорооны дарга учраас хоёр талаасаа зуралцаад төлөвлөгөөгөө хэрэгжүүлээд ингээ явсан байна. Тийм. Тэгээд зохион байгуулалт хийж байгаа хүмүүс маань мэдээж
бүх сайд нар маань, дээрэс нь Монгол улсын ерөнхий сайд маань, ерөнхийлөгч маань, зөвлөхүүд маань гээд бүх түвшинд маш их анхаарч ажиллаж байна. Тэгээд бид нар бол үнэхээр Монгол улсад газар одоо онгоцоороо ирэх тэр агшин, Монгол улсад газардж байгаа тэр агшин, тэгээд хурлын одоо туршид одоо байх бүх одоо зүйлсийг дээрэс нь одоо бусад чөлөө цагаараа байх одоо очих боломжтой бүх газрууд, маршрутууд тэгээд одоо хурлын одоо төгсгөлд одоо хамгийн чухал одоо шийдвэрүүдийг гаргах мөчүүд за тэгээ хурал дуусаад одоо буцаагаад аюулгүйгээр тээврийн эхлэхээр зорчиж очиод одоо онгоцны буудалд ингээс суулгах хүртэл нь нэг бүрчлэн анхаарлаа тавьж одоо төлөвлөгөө гаргаж төлөвлөгөөгөө дахин нэгтэлж ингэж ажиллаж байна. Тэгээд бидний зүгээс мэдээж одоо энэ тал гэрийн төлөвлөгөөний хэрэгжүүлэхийн бодлого дээрээ одоо амжилттай санхүүжилтийг татах олон улсуудыг нэгтгэж авах. Дээрэс нь энэ талуудын баг хурал маань өөрөө оролцогч 197 улс одоо гишүүнчлэлтэй байдаг. Тэгээд тэдгээр улсуудын төлөөллүүд ирнэ. Тэгэхээр энэ одоо зөвлөлтийн конвенц маань өөрөө энэ хурал дээр гаргах ёстой хэлцээрүүдийг батлах ёстой юм чухал бас ажлууд байгаа. Тэгэхээр энэ хурал нь амжилттай болоод хэлцээрүүд хоорондоо хилцэгч орнууд маань хоорондоо эвсэж нэг санал бодол дээр нэгдэж энэ бодлогоо баталж аваад зөвлөлт болон газрын дараатлалын эсрэг одоо цаашид дэлхийн нийт маань харж хандуул анхаарлаа өгч ажиллах, хамтарч ажиллах энэ санаачлах дээр нэгдэж чадвал, гар барьж чадвал талууд маань тохиролцож гарын үсэг зуралтаж ингэж авах юм бол манай одоо талуудын баг хурал маань бас амжилттай болж байна гэж үзсэн. Дээрээс нь би бас түрүүн хэлээд байгаа. Зөвхөн одоо оролцогч талуудын маань нэгдсэн хэлцээрээс гадна энэ бүх одоо 12 өдрийн туршид болох нийт арга хэмжээгээр дамжуулаад бид нэр ирээдүйд болсон залуу хойч үедээ олон одоо хувийн төлөвлөгөөн дээр улс их орондоо хандсан зөвлөлт газрын дараатлалыг одоо бууруулах, уур амьсгалын өөрчлөлтийн эсрэг хандуулах тэр одоо сэтлийг өгөөд төлөвлөгөөнд нь бид нэр энэ зүйлийг оруулж чадах юм бол одоо бас маш их амжилттай болно. Дээрээс нь одоо манай ногоон бүс дээр болох олон арга хэмжээнүүд нэмэх нь бид нар одоо ногоон бүс дээр үсгэлэнгийн одоо 4000 м² асрыг бэлдсэн. Үүн дээр болохоор өөрийнхөө үйл ажиллагааг танилцуулъя гэсэн олон улсын, Монголын төр хувийн хвшлүүд ингээд байгууллагууд маань өөрсдийнх нь бүтээлийг засаад эхэлсэн байгаа. Тэн дээр маш олон талуудтай уулзах энэ боломжууд гарна. Бид хамтын ажиллагаа маань өргөжнөө гэдэгт бол одоо найдаж одоо тэрэнд зорьсон холбогдох юм зорилттой уулзалтуудыг бас зохион байгуулад аль болох олон талын хэлцээрүүдийг эхлүүлэх ийм л одоо зүйлсүүдийг хийж чадвал манай Монгол улсын одоо туршигдсан тэр сайн туршлагууд газрын дараалталтай зөвлөлтийг тэглэхэд үнэхээр хувь нэмрээ оруулахын шийдлүүд усыг устай холбоотой, хөрстэй холбоотой энэ шийдлүүдийг олон улсын бас яг энэ чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа. Энэ чиглэлийг дэмжихийг хүсэж байгаа одоо санхүүжүүлэгч нар сангийнхаа хоорондоо уулзаж хэлцээрүүд хийгдэж олон хэлцээр батлагдах тусмаа л одоо манай конвенцийн маань үр дүн бол биелэлт гарч ийна гэж ойлгохоор байна. Тэрний төлөө л одоо зорж ажиллаж байна л. Яг нь надаа ингээд ногоон бүс гэсэн чи яг цэнхэр бүсээс ялгаатай зүйлийг нь ерөнхийдөө маш сайн ойлгуулж чадлаа гэж бодож байна л да. Тийм ногоон бүсийн одоо нэг ингээд бүхэлд нь хараад үзэхэр нэг тийм зөөлөн хүчний бодлого гэдэг шигтэй их тийм зөөлнөөр одоо бас Монгол улсыг их тийм эргээр таниулах юм бүс нутаг гэж харагдлаа. За яг монголчуудын бас сүүлийн жилүүдэд хэрэгжүүлж байгаа шийдлүүд байгаад байгаа. За хамгийн том нь бол Монгол улсын ерөнхийлөгчийн санаачилсан тэрбум мод үндэсний хөтөлбөр. За дээрэс нь бэлчээрийн доктортой менежмент, газрын дөрөөдлийн нөхөн сэргээх гэл, за булаг шандыг буцаа сэргээх гэл олон ажлуудыг хийж байгаа. Тэгээ энийг одоо мэдээж гадныхын талаатаа бид нэр танилцуулж, би биэндээ одоо ингээд энэ урам зориг, инновац гэдэг зүйлээ бүгдийг танилцуулах энэ талбар болоод байгаа. Цэнхэр бүсийн талаар мэдээлэл хэр байгаа бол би бас уулзсан дээр асууж ямар байна л да. Цэнхэр бүсийн талаар товчхон мэдээлэл яг гүнд нь ороод ийм болно гэхгүй гэсэндээ бас мэдээллийг манай сонсогчдод өгвөл. Яг зөв. За цэнхэр бүс болохоор одоо 17-ны тэгтэг цагаас эхлээд 28-ны тэгтэг цаг хүртэл за жоохон өөр гэж магадгүй нэгдсэн үндэсний байгууллагын зөвлөлтийн конвенцийн газрынхан буюу одоо нүүбийн хамгаалалтанд аваад энэ бол нүүбийн газар нутаг болно гэсэн. Нүүбийн газар нутаг байна гэдэг маань энд орж байгаа
хэлцээрт орж байгаа бүх зочин улсууд, гишүүнчлэлтэй улсууд, мөн зочид, төлөөлөгчид бүх хүн нэгдсэн үндэсний байгууллагын Зөвлөлтийн конвенцийн газраар дамжиж зөвшөөрөл авсан, итгэмжлэл авсан ийм одоо хуулийн этгээдүүд, төрийн бүс байгууллагууд болон төрийн байгууллагууд зочид байх юм байна. За тэгэхээр энэ дээр хэлэлцэгдэж байгаа бүх одоо төлөвлөсөн байгаа үйл ажиллагаанууд маань, хурлууд маань, зэрэгцээ арга хэмжээнүүд маань бүгдөө нэгдсэн үндэсний байгууллагын одоо зөвшөөрөл авсан, төлөвлөсөн ийм одоо хөтөлбөрийнаа гэсэн үг тийм. Үүний хажуугаар манай Монгол улс маань болохоор зохион байгуулагч улс учраас зохион байгуулагч улсын зүгээс бас зорилтоор оруулж байгаа арга хэмжээнүүд бас байгаа. Тийм. Тэгээд түрүүний одоо таны дурдсан тэрбум модсан дээрэс нь одоо ерөнхийлөгчийн маань санаачилсан цагаан алт хөтөлбөр гэх мэтлэн зорилттой хөтөлбөрүүд бол тэнд мэдээж хэлэлцэгдэн, танилцуулагдана. Тэгээд мөн бас одоо дараагийн түвшинд гарах хамтын ажиллагаагаа өргөжүүлэх талуудыг бас татан оролцуулах юм уулзалтууд бас эндээ хийгдэхэр байгаа. Тийм. За Монгол улсын хувьд бол зохион байгуулагч орны ер нь бол энэ цэнхэр бүс рүү маань 9 одоо өөр төрлийн мандатаар нэвтрэх юм хэрэгтэй байгаа. Тэгээд зохион байгуулалтанд ажиллаж байгаа маш олон газрууд холбогдох байжаараа бас зөвшөөрөл аваад өөрийнхөө одоо эрхийн хүрээнд хурлуудтай оролцоод зарим нь одоо ажиглагчаар суугаад оролцохоор юм боломжтой байгаад байгаа. Монгол бас зохион байгуулж байгаа учраас мэдээж ирээ давуу талтай тий одоо нөгөө өөрсдийнхөө одоо нэг гэрт өрсөн хүмүүс чинь өөрсдийнхөө хоолоор дайлдаг шүү дээ тий. Тэгэхээр Монгол улс ер нь хуурай бүсийн орнуудын дуу хоолой цаашдаа ер нь болж чадах болов уу? Яг зөв тал хээрийн төлөвлөгөө маань ер нь бол санаад байна. Гандуу бүс нутгийн түүн болно гэсэн одоо зорилт байгаа тийм. Тэгэхээр ер нь бол энэ гурван санаачлага дотроо илүү энэ манлайлалыг аваад тэгээд энэ одоо санаачлагыг маань дэмжиж талууд олон улсууд одоо нэгдэх тусмал энэ гандуу бүс нутгийн Евразийн гандуу бүс нутгийн одоо төв болох тэгүүгээрээ одоо туршиж байгаа хөтөлбөрүүдээрээ дамжуулаад одоо энэ талуудын банк хурлын маань зохион байгуулсан үр дүн бол цаашаад олон одоо хурлуудад дурддагдаад явах юм боломж бас гарахаар байна. Тий. Ерөнхийдөө Монгол орны хамгийн онцлог шинж бол нүүдэлчин соёл ахуйгаа буй байгаагаар нь одоо хүртэл аваа явж байгаа тийм. Тэгэхээр бэлчээрийн дөрөөдлийг бууруулах асуудал яригдана. Одоо энэ зөвлөлтөд тэмцэх конвенцэд орсон байгаа бүхэл юм бидний амьдрал дээр байгаа шүү дээ. Түрүүн бас өөрөө ярьж ирсэн тийм. Тэгэхээр биднэрт одоо зориулагдсан гэх юм уу? Одоо нөгөө нэг дэлхийн 197 орны төлөөлөгч нар ирж байгаа. За яг зарим нь бас ийм нүүдэлчин соёл ахуйг анхудаа харж байгаа ч хүмүүс байгаа. Тэгэхээр тэд нар маань ер нь өөрсдөө хэр хүлээлттэйгээр Монголд ирж байгаа бол ямар бэлтгэл ажлуудтай Монголд ирж байгаа вэ? Энэ яг өөрөө чи хариуцсан сэдвээс өөр байх. Гэхдээ мэдчихэв тийм. Тий 2026 маань болохоор бас зөвлөлтийн конвенцийн зүгээс бэлчээрийн одоо жил болгож 2026 оныг бас баталсан байдаг. Тэгэхээр манай улсад бас зохион байгуулж байгаа бид бүхэн маань болохоор энэ одоо бэлчээрийн соёлыг хадгалж яваа цөөхөн улсуудын төлөөлөл байгаа. Тийм. Тэгэхээр үүнтэй холбоотой арга хэмжээнүүд бас мөн төлөвлөгдсөн байгаа. Тийм. Тэгээд энэ дээрээс гарч байгаа одоо санаачлагууд маань нэгдсэн зорилтууд маань бас одоо энэ олон улсын хэмжээнд зарлагдаад явах бах. Тэгэхээр ер нь бол аль болох энэ манайхаас одоо санаачилж байгаа санаачлагуудаа энэ бэлчээрийн жилдээ уялдуулсан хөтөлбөрүүдээ олон улсуудаар дэмжүүлээд хамтрагчдынхаа хүрээг тэлээд одоо ингээд санаачлагуудаа өөрчлүүлээд явахаар л манай 12 дэд хорооны маань одоо тодорхой хариуцсан дэд хороод маань шаргуу ажиллаж байгаа. Одоо ч гэсэн одоо хэлцээрд маань ямар одоо байр суурьтай орох юм, ямар өгүүлбэрийг хэлэх юм гээд бүх зүйлээ одоо баттгаа талуудаа бас хэлцээд ингээ ажлууд маш эрч хүчтэй одоо өрнөд явж байна яг одоо. Бэлтгэл ажил бол нэлээд хангагдсан байгаа бах тий. За тэгэлгүй яах вэ? Тийм. Тэгээ дээрэс нь бас түрүүн дээр дурдсан асуултан дээр бид бүхний зүгээс болохоор бүх зүйлийг нарийн тооцоолж одоо айл болох маш сайн зохион байгуулалтаа дээрэс нь маш юм зочломтгой байдлаар одоо аятухтай байдлаар тэг хуралдаа оролцоход нь одоо бүх хүний одоо сэтгэл санаа ямар нэгэн одоо гомдлох зүйлгүйгээр те өөрчлөж байгаа бүх газруудаараа байгаасаа гэж бас хүсэж байгаа. Дээрэс нь одоо ноон бүс дээр маань Монгол улсын маань нэргээд дээрэс нь олон улсын жуулчид бас нээлттэй орж байгаа ийм бүс байна. Тэгэхээр ямар нэгэн мандат шаардлагагүй орох уу? За ногоон бүсийн хувьд бол
шууд хурж ирээд одоо иргэний үнэлгээнийхээ QR кодыг уншуулад мандатаа хэвлүүлж аваад зүгээр татгшоогоо нэвтрээд орох юм боломжтой байгаа. Тийм тэгээд дээр асуултанд бас өнгөрөөсөн ер нь бол зохион байгуулалтын одоо олон ажлууд нь шинээр одоо байрсан ийм байгууламжууд зам харгуй тий ийм зүйлүүд байгаа. Тэгэхээр дээрэс нь бас мэдээж бид нар чинь мандатаа аваад орохын тулд тэр бүртгэлийн асраар дамжаад ингээд орно. Тэнд бол жоохон бие бинийгээ хүлээх очир дараалал хүмүүсэн тий эхлээд QR код уншуулад мандатаа хэвлүүлээд дараа нь одоо аюулгүй байдлын ажилчид маань бас тодорхой хэмжээний шалгалтуудыг хийгээд оруулна. Тэгэхээр аль болох биеиндээ хүлээцтэй байж дээрэс нь бидний шинэ бүтээн байгуулалтуудыг ирж үзэж байгаа нийт одоо сонсогчд маань үзэгчд маань хайрлаж илүүтэйгээр одоо энэ чигээр нь одоо манайхан чинь ариун цэрэг өрөөгөө хүртэл одоо ашиглахдаа маш ариг гамтай байгаасай. Тэгээ энэ гоё бүтээн байгуулалтуудыг энэ шин чигээр нь бас үлдээгээсэй гэж бол маш их бодож байгаа. Тэгэхээр энэ бүх бүтээн байгуулалтыг өнцөг булан бүрд нь одоо 1 см одоо миллиметр болгонд нь хүч хөдөлмөрөөр зарцуулж ажилласан маш олон ажилчид тэгээ энэ одоо зүйлийг бүтээхийн төлөө төлөвлөсөн төсвөлсөн гэд олон талууд байгаа. Тийм болохоор баг хуралдаа оролцож тэр хөтөлбөрүүдийг сонирхонгоо давхар одоо бүтээн байгуулалт манаас илүү илгэмсэг байж тэ энийг бас миний гараар бүтээсэн гэх ийм ойлголттойгоор оролцоосай гэж бол хүсгээр байгаа. Тэгэхээр маш гоё уриалга байна. За ногоон бүс маань ер нь зөвхөн COP17-гийн хурлын үеэр л одоо байх уу те цаашдаа ер нь Монголд үлдэх тодорхой төсөл хөтөлбөр нь юу болж үлдэх вэ? Одоо мэдээж хэрэг шинээр байгуулсан павильон зам харгуу гэдэг зүйл маань үлдэх нь байна те. Яг цаашдаа одоо нөгөө нэг Монгол их оронд маань энэ ногоон бүсээс үлдэх өв хөрөнгө гэхөө төсөл хөтөлбөр гэхөө энэ зүйл. За яг байшин барилгын тухайд талуудын баг хурал зохион байгуулагдаж байгаа хэсэг маань болохоор ер нь бол Улаанбаатар хотын нийслэл хотын маань ундны усны цэгүүд байгаа чухал хэсгүүд байгаа. Тийм учраас аль болох тэнд байшин барилга байлгахгүй анхны байдалд нь бүх бүтээн байгуулалтууд яваад хурлууд яваад дуусны дараа анхны байдалд нь одоо ингээд нөхөн сэргээх ийм даалгавар байгаа. Гэхдээ цэнхэр бүсээс үлдэж байгаа Монгол улсын одоо зохион байгуулагч орны гэр гэх мэтлэн ариун цэврийн байгууламжууд тэр засан талбай бол үлдэхээр байгаа. Дээрэс нь одоо ногоон бүсээр одоо очих зочилж очих манай зочид маань, оролцогчид маань үндэсний цэцэрлэгт хүрээлэнгийн одоо төв хаалгаараа ороод тэгээ ертөнцийн зүгээр зүүн тийшээгээ явж байгаа 2.4 км үргэлжилж байгаа юм шин засмал замаар очино. Энэ замаар очихтой болохоор бидний урьдчилж бэлтгэсэн байгаа голф карт жижиг машинуудад суугаад манай ногоон бүсийн талбай дээр очих эсвэл өөрөө алхаад очих ийм сонголтууд байгаа. Тэгээд өөрийнхөө иргэний үнэлтэд очих юм бол QR код уншуулад ногоон бүсийнхаа мандатыг аваад ингээд төгшөө нэвтрээд үйлчлүүлнэ. Тэгээд дахиад энд нэг зүйлийг хэлэхэд ер нь бол ногоон бүс маань цэнхэр бүсийн одоо тусгал одоо цэнхэр бүсээр өнөөдөр хэлцэж байгаа усны өдөртөө уялдуулсан усны өдрийн арга хэмжээтэй яг адилхан хөтөлбөрүүд манай ногоон бүсээр бол байна. Давхар мэдээж одоо олон улсын аялал жуулчлалын аялал жуулчлалаар одоо ирж байгаа аялал жуулчлагчдад болон одоо талуудын банк урдын оролцогч нарт зориулсан Монгол улсын одоо өв соёлыг харуулсан хэсгүүд бас байна. Тэр болгон хүн болгон одоо явж чадахгүй байх боломжтой тэр усын хязгаар эсвэл одоо өмнгийн говийн маань сайхан талууд газруудыг одоо онцгой байдлыг онцгой газруудыг харуулсан ийм хэсгүүд байна. Тэгээ дээр нь одоо энэ байгаль орчинтой холбоотой, байгаль хамгаалагч нартай холбоотой, манай талуудын банк хуралтай холбоотой маш олон бичлэгүүд, мэдээллүүд, дээрэс нь кинонуудыг үзүүлэх юм мини кинотеатр бас байна. Тэгэхээр одоо эдгээрүүд маань байхын зэрэгцээ хамгийн гол юм нь талуудын банк хурал маань өөрөө хурал учраас ногоон бүс дээр маань бол үнэхээр одоо хурлууд хилцүүлгүүд илтгэл сургалтууд ингээ явах юм шүү. Тэгэхээр яг бас баяр наадмын ч юм уу ийм илүү entertainment юм байна гэж бас ойлгож болохгүй нь болохоор талуудын банк хурал, нүүбийн хурал, стил одоо нүүбийн хурал учраас энэ холбогдсон арга хэмжээнүүд бас явна. Гэхдээ илүү нээлттэй микрофон аваад саналаа хэлэх, хэлцүүлэгт оролцох өөрөө үзэл бодлоо бас
одоо тэр панелистуудтай солилцох те хэлэх ийм боломжууд бас байх боломжтой. Дээрээс нь одоо тэр шилдэг инновацуудаа танилцуулах хэсгүүд дээр очиод шилдэг туршлагуудтай бас танилцаад өөрөө туршиж үзэх бас боломжтой хэсгүүд байна гэсэн. Энэ утгаараа бол номсыг илүү одоо цэнхрээс илүү сонирхолтой юм бүс байх юм шүү гэсэн танилцуулгууд бол явж байгаа. Гэхдээ тэдэд тийм ч гэсэн энэ бол нүүбийн хурал учраас хурал бас явагдана, хэлцүүлгүүд явна гэдгийг бас ойлгох хэрэгтэй баг. Зохион байгуулалт дуусахад манай Монгол улсын ер нь хүн бүрэл маш том туршлагатай болоод үлдэх баха гэж бодож байна. Гэж найдаж байна. Тий, яагаад үг гэхээр одоо 12 дид хороод маань жил хагасын өмнөөс эхлээд холбогдох чиглэл болгондоо оролцогч талуудыг татаа оролцуулж бэлтгэж явж байсан. Ялангуяа манай 12 дид хорооны нэг хамтын ажиллагааны дид хороо, ногоомсын дид хорооны гишүүд маань бол олон талуудын санаа бодлыг аль болох татж сонсож төлөвлөлтөндөө бас оруулж улсын хэмжээний ч гэсэн энэ жижиг ч гэсэн энэ одоо инновацийг шалгаруулах уралдаануудыг зарлаад ингээд явсан байгаа. Тэгэхээр бидний хүлээлт бол 21 аймгаасаа одоо бүх төлөвлөлтүүдийг хамруулах ийм хамрах юм байна. Дээрэс нь бүх энэ идэвхтэй байгаль орчны чиглэлээр идэвхтэй ажилтдаг залуучууд, төрийн бас байгууллагууд, иргэний нэмгийн байгууллагууд бүгд одоо аль хэдийн хөтөлбөртөө ороод өөрсдийнхээ бэлтгэлийг хийгээд тэр дуу хоолойгоо олон улсын одоо хамтран нэг зорилгын төлөө явж байгаа тэр хурлын зочдод дээрэс нь энэ талуудын баг хурлаас гарах шийдвэрт нөлөөлөх тэр нөлөөллүүд одоо өөрсдийн саналуудыг хүргэх ийм ажлууд бол явж байна. Тэгэхээр бол энэ тал дээр нэлээд одоо хүлээлттэй байна. Одоо дунд ачгүй зохион байгуулалт хаа гэж бодож байна. Тийм баха. Энэ жилийн хувьд бол ер нь нөгөө нийтэд зориулагдсан мэдээллийг сонсоод хахад за ерөнхийдөө энэ COP17 гэдэг хурал маань дэлхийн томоохон хурал Монгол улсад зохион байгуулагдаж байгаа гэдэг утгаараа монголчуудын хувьд бас нэг тийм цаанаа нэг хариуцлага өөрсдөө үүрцэн байгаа харагдчихилээ. Миний хувьд л одоо сайн иргэн байх юмсан те. Ямар ч үсэн энэ хурал болж байгаа хугацаанд за хэвлэл мэдээллийнхаа байгууллагаар дамжуулан хэрэгтэй мэдээллийг нь олон түмэнд те зорж ирж чадахгүй байгаа тархан сурж байгаа монголчуудтай дэлхийд байгаа монголчуудтай бас нэг хүрэгч хэмсэн гэсэн ийм зорилготой манай Спутник радио бас хамтран ажиллаж байгаа. Тэгээд түндээ бол их талархалтай ажиллаж байгаа. За маш их баярлалаа та бүхэндээ. Яг өнөө одоо маш олон талууд дэмжиж байна яг үндэ. Ивент итгэж байгаа, спонсор болж байгаа компаниуд. За тэгээд дээрэс нь одоо өөрийнхөө сошиал сувгуудаар мэдээлэл хүргэж байгаа хувь хүмүүс ч байна, төрийн байгууллагууд байна, төрийн бас байгууллагууд ч гэсэн байна. Тэгэхээр энэхүү талуудын баг хурлын мэдээллийг хүргэж ажиллаж байгаа нийт одоо хэвлэл мэдээлэл телевизийн сувгууд ялангуяа Спутник радио та бүхэндээ радиогийн зохион байгуулалт удирдлагууд зохион байгуулагч нартай маш их баярлалаа. Дээрэс нь энэ 12 дид хороонд ерөөдөө бол 3 засаг салгидаж энэ хугацаанд одоо байгаль орчин урамсгалын өөрчлөлтийн сайд нар тэгээд дээрэс нь 12 дид хороо болгоныг ахалж ажилласан одоо удирдлагууд мөн одоо бас бүрэлдэхүүнд ажилласан нийт ажилчид гээд маш олон хүмүүс байгаа. Тэгэхээр одоо ажиллаж байгаа болон урд нь ажилласан одоо мөн энэ талуудын баг хурлын туршид хамтарч ажиллах нийт иргэдэд маш их баярлалаа. Тэг хүн нэг болгоны одоо оруулж байгаа жижигхэн одоо өөрчлөлт тэр бүхэн бол маш их нөлөөтэй. Тэгэхээр энэ талуудын баг хурлын хүрээнд магадгүй үндэсний цэцэрлэг төрөлнгээр манай талбайгаар очихгүй байсан ч гэсэндээ цэцэрлэг төрөлнгээрээ гүйж байгаа хогоо зөв одоо зохистой хайж байгаа иргэн те хотын гудамжинд таарж байгаа чуулчантай энийгээд нэмсэглээд мэдлээ зурж байгаа иргэн та залуучууд та бүгдээрээ бол маш их үнцэнтэй хүмүүс. Энэ талуудын байгуулалтыг амжилттай болгоход хамтран ажиллаж байгаа оролцогч талууд юм. Тэгэхээр одоо хүн нэг болгонд хичээх гэж байгаа. Одоо хичээж байгаа тийм бүх хүмүүст баярлалаа гэж хэлмээр байна. Талуудын баг хурал маань яг одоо нэг тодорхой бүсд хуваагдаад ингээд зохион байгуулалтанд ороод явж ийн гэдэг бол одоо сонсогчд маань нэлээд сайн ойлголттой болж авлаа. Тэр бүсээс гадна Монгол Улсын өнцөг булан бүрт яг энэхүү хуралтай холбогдуулан бас үйл ажиллагаа, ажил үргийн чиглэл аваад ажиллаж байгаа хүмүүс байгаа ах гэж хараад байгаа. Жишээ нь гэвэл одоо Улсын драмын Эрдмийн театрынхан яг одоо энэ копи хуралд зориулсан бас тусгай үзүүрүүдийг би болгож тавьж байгааг би зарыг харсан л да. Тэгэхээр энэ мэтчлэн одоо өөр зарыг харж амжаагүй дэндүү их мэдээлэл донд байгаа учраас бид нар бас яг нөгөө төөрж байна. Тэгэхээр яг энэ бүстэй холбоогүйгээр одоо ажил үргийн чиглэл авч байгаа өөр ямар газрууд байгаа бол мэдж байгаа. Яг өнөө 12 дид хороодод ажиллаж байгаа хүмүүс ногоон болон цэнхэр бүсдээр ажиллаж байгаа хүмүүсээс гадна 21 аймгийн удирдлагууд маань тэгээд 21 аймаг
аймагта одоо үйл ажиллагаа явуулж байгаа бүх төрлийн болон төрлийн бус одоо байгууллагууд бүгдээрээ идэвхтэй ажиллаж байна, төлөөлөлүүдэн мөн оролцуулж ажиллаж байна. Тэгэхээр мөн одоо хоёлаасаа одоо богинохон дурдаад өнгөл манай соёл урлагийн салбарын бол маш их идэвхтэйгээр ажиллаж байгаа. Соёл урлагийн салбарын тэгээд өөрийн одоо мэдээж энэ чинь нөгөө соёл урлагийн фестивал биш учраас хурал учраас тий боломжтой юм одоо цаанаасаа төлөвлөсөн боломжтой хугацаанд ингээд орж ийн. Гэхдээ энэ одоо талуудын баг хурлыг маань хурлын хүрээнд одоо энэ соёл спорт аялал жуулчлалын яам одоо засгийн газрын хэрэгжүүлэгч агентлаг соёл урлагийн газраараа дамжуулаад ажиллаж байгаа уран бүтээлчид дээрэс нь манай энэ талуудын баг хурлын цэнхэр болон ногоон бүсийн одоо бүх дотоод дизайн дээр болохоор куратор Дамжин Сүрэн ах маань ажилласан. Тэгээд мөн одоо баг нь одоо цаана одоо brain storm гэд залуучууд байгаа. Тэгээд энэ бүх хүмүүсийн цаанд бас манай ерөнхийлөгч ерөнхий сайдын зөвлөхүүд маань бас санаа бодлоо хэлээд мөн одоо соёл судлаачид те урлагийн одоо томоохон төлөөллүүдээс санал бодлыг сонсож энэ одоо ногоон болон цэнхэр бүсдээр байгаа байшин барилгын хээ одоо тэрэн дээр гарч байгаа бүх нэг ширхэг одоо цэг байлаа ч гэсэн энэ бүхэн маань бүгд тэр одоо соёл урлагийн салбарынхны маань санаа бодол энийг одоо Монгол улсын өв соёлоо дэлхийд дахинд одоо дамжуулж харуулах нэг цэг нь одоо маш их том ардаа юм агуулга гутга агуулгыг оруулсан байгаа. Тэгэхээр үнэхээр одоо энэ зөвхөн бүсдээр ирээд Улаанбаатар хотод ажиллаж байгаа хүмүүс биш орон нутгийн хэмжээнд ер нь бол одоо байж болох бүх шат төвшөнд анхаарлаа хандуулж цагаа зарцуулж ингэж ажиллаж байна. Тэгээ ингэж ажиллахыг ч гэсэн манай үндэсний хорооны дараа байгаль орчин уур амьсгалын сайд, Сандаг очир, дэд сайд, Мөнх тамир мөн үндэсний хороонд ажиллаж байгаа маш олон сайд нар, төрийн нарийн бичгүүд, газрын дарга нар бас идэвхтэй ажиллаж байна. Тэгээд тэр бүх хүмүүстээ бас маш их баярлалаа. Мөн одоо ерхий сайд маань, ерхийлэгч маань ч гэсэн одоо маш их анхаарал тавьж, сэтгэл гаргаж одоо өөртөөхөө болцоотойгоор ингээд хүмүүст удирдам чиглүүлгийг өгч ажиллаж байгаа учраас Монгол улсын хэмжээндээ одоо орон нутагта одоо манай талуудын байгуулалт ирэхгүй байсан ч гэсэн одоо орон нутагта байгаа хүмүүс хүртэл энд одоо хүч хөдөлмөрөө зориулж ажиллаж байна л гэсэн үг. Энэ жилийн одоо энэ хуралд талуудын баг хурал дээр ер нь малчтын оролцоо хэр байгаа бол? Түрүүн бид дурдсан нэгдсэн үндэсний байгууллага газраас санаачлаад байгалийн уур амьсгалын өөрчлөлтийн яам хамтраад мөн бас одоо голланд банкны дэмжлэг бас байсан өөр олон дэмжигч нар маань хамтраад малчтын дуу хоолойг бол нэгтгэх ажлыг жилийн өмнөөс бол оролцуулж явсан. Тэгэхээр шат дараатаагаар үйл ажиллагаанууд явсан. Тэгээд мөн одоо цэнхэр бүсдээр мөн ногоон бүсдээр тэдгээр хүмүүсийн дуу хоолой залуучууд мөн эмэгтэйчүүд те бүх төлөөллүүд ер нь бол оролцож өөрийнхөө дуу хоолойгоо тэр гаргаж байгаа одоо санаачлаг тангараараа дамжуулаад мөн тэр бодлого боловсрол нүг талуудын байгууллагын цэнхэр бүсээс гарах тэр бодлого руу бол тухайн цаг мөчид ч өөрсдийнхээ хурлынхаа шийдвэрүүдийг одоо өгнө. Мөн өмнө нь бэлтгэсэн бас ийм бодлогын баримтчгүй ч гэсэн бол байгаа. Одоо нөгөө нэг зөвхөн ингэж малчид гэхээр бас дотроо их олон ангиллэгддэг болсон байлээ. Залуу малчид, яг зөв. эмэгтэй малчид, тэ эрэгтэйчүүд гэд ингээд юу яхаар нөгөө нэг өстой олонний хүч боломгүй далаа гихчээр Монгол орны өнцөг буланбөрт байгаа хүмүүс жил гаруй хугацаанд бэлдсэн учраас энэ хурал нэлийн таатай сайхан болоод Монгол орныг дэлхийд бас нэг юм одоо таниулах те ерөнхийдөө яг нөгөө манай улс чинь айхтар хөгжлөөрөө айхтар зүйлээрээ гарч ирж одоо ирэх боломж хомс байгаа те тэгэхээр яг одоо олон улс судлаач нартай ярилцлага хийж суухад бол бид нар энэ одоо тулгамдж байгаа асуудлаараа дэлхийд өөрсдийнхөө дуу хоолойг таниулж те Монгол улс одоогоороо ийм хүчтэй, эв нэгдэлтэй, дээрэс нь ийм хөгжих хүсэл сонирхол өндөртэйгээр те байгаль их дэлхийдээ одоо хүртэл ингээд амь нэгтэй ингээд амьдарч байгаа шүү гэдгээ дуу хоолойгоо өргөх ийм талбар юм а гэж олон судлаач нар бас манай одоо зочноор оролцохдоо ярьж исэн. Яг зөв. Тий. Миний асууж амжаагүй те одоо яг COP 17 хуралтай холбоотой асуулт байх одоо хариулт байх юм бол хэлээч гэж. За одоо ерөөхдөө бол манай ногоон бүсээр нээлттэй та бүхэн зочлоорой. Тэгээд
хүн болгон цэнгэр бүс рүү орох боломжгүй учраас ногоон бүсээр бол хүн болгон от зарчлан орох боломжтой байна. Тэгээ бүгдээрээ хамтдаа нийлээд талуудын байг хурлаа амжилттай зохион байгуулъя. Та бүхэн итгэвтэйгээр манай зохион байгуулж байгаа зэрэгцээ арга хэмжээ манай ногоон бүсдэр байгаа бүх асруудаар орж үзээрэй. Өөрийн үзэл бодлоо бас илэрхийлэх боломж байх юм бол нэгтгээрэй. Дээрээс нь бүгдээрээ хамтдаа нийлээд талуудынхаа байг хурлыг амжилттай одоо зохион байгуулъя. Тэгээ энэ нь бол одоо тэтгүүлгийг маань сонсож байгаа мөн тухайн үед одоо талбайгаар маань туслах хүн болгоны одоо байгаа одоо бие авч яваа байдал те бусдтайгаа хүлээцтэй, тэгвтэй найртай, мөн бас итгэвтэй ингэж байх юм бол одоо маш чухал байгаа. Тэгэхээр хүн болгон ирээрээ тэгээ эрэхтэй бас бид нартайгаа хамтран зохион байгуулагчийн одоо талаас хамтарч ажиллаарай гэж та бүхнээс бас хүсэх байна. Тэгээд хүн болгонд ногоон бүс маань нээлттэй. Та бүхэн үндэсний сэтгэл төрөлнгийн төв алгаараа дамжаад манай зүүн тишээ копийн талбай руу одоо бэлдсэн байгаа засмал 2.4 км газраар алхаад эсвэл голф картанд нас суугаад тэгээд хүрэлцэх боломжтой шүү. Та бүгдийг бол бид нар хүлээж авах болно гэж хэлмээр байна. За бидний урилгыг хүлээн авч хүрэлцээрсэн маш их баярлалаа. Хэрэгтэй мэдээллийг өгч бас энэ хийж байгаа ажлынхаа талаар нэлээд сайхан ярьж чадсан болоо гэж бодож баярлалаа. За маш их баярлалаа та бүхэндээ амжилт хүсье. Коп дээр уулзсан. За тэгээ. Баярлалаа. Бид бүхний урилгаар Улаанбаатар хотын ерөнхий менежерийн зөвлөх өгөөд Коп 17 ногоон бүс хариуцсан дэд хорооны нэрийн бичгийн дарга ариун хүч бидэнтэй хамтдаа байлаа. Эрхэм сонсогч та бүхэндээ баярлалаа. Турмдахгүй жаргах наран нэвтрүүлгээрээ ирэх болцгоё. За баярлалаа.